Та description болон comment хэсэгт барьлах линкээр орж, S Audio гэсэн промо код ашиглан бүртгүүлснээр эхний зэмлэлтээс 30% хөртлөх бонус авах боломжтой. Яг үсэд нь спортын тоглолтуудад мөрийг тавьдаг учраас та 18 нас хүрсэн байгаа хэрэгтэй. Мөн өөрийн эрсдлийг тооцож чаддаг байх хэрэгтэй. Хэрв тийм биш бол таныг орохгүй байхыг зөвлөж байна. Хамтран ажиллагч OneXBet. Өнөрч нохой. Хэрв та энэ хүү хэрэг явдлуудын түүхийг бүтнээр нь сонсохыг хүсвэл Mbook application-ээр сонсоорой. 9-р хэсэг. Тэдний маргааныг таслахыг хичээсэн ч эмэгтэйчүүд эмчин хэлснийг огт сонсохгүй байгаа мэт хоёр биерүүгэн завсар зайгүй хашигчна. Эмч аргаан баргатан чимээ гаргаж тэдний дууг хорих гэсэн ч амжилтгүй болжээ. Сүүлдэн арай эгчмдэн залуугийнхан толгойд өсрөө асан дайрч атгаад авахын тэр. Залуу бүсгүй муухай хашгирч хариугаар сарвалцуулан дайрна. Эмч год үсрэн босоод тэдний дунд орон гурвуул ноцолтож гарлаа. Тэдний хин хин нь бууж өгөх талаар огтхонч бодохгүй байгаа болтой. Мөчөгөн өгсөнгүй. Энэ завсраан элдв муухай үгээр хин хэнийг харана. Харахад хин хин нь боломжийн амьдралтай, хангалттай боловсрал хүмүүжлэлтэй харагдах авч. Энэ бүхэн өнгөлн далдлалт байсныг хэлж бү үгс байр байдлаас харахад ээлт. Тэднийг ийн ноцолдож байх цаур хаалга зөөлн тогшов. Хинч сонссэнгүй. Ахад тогшлоо. Мөн л сонссэнгүй дэл хариулсэнгүй. Хаалганы завсар нарийн цай гарч өхинэгэн эмчийн өрөөнд орж ирээд таг гөлрөө зогсчихов. Үнэндин ийм дүр төрх өгтнө гэж санаагүй тул гайхсандан ийн зогсож байв. Үснэс цулгасан эгчмэд бүсхүн аясаар тед гурвуул өрөөний энд тэнд очиж тавилах ширээнд тулж явсаар байх цур эмч өрөөнд орж ирсэн өрөлдөггүй зочныг харлаа. Тэгснэн тэдний марганаас салж хүрмэн засаад шинийхэн зочинтой мэнд мэдэжээ. Бүсгүй толгой төглөө. Харин их зардан зууралдаж зогссон хоёр тэрэл хэвэндэн таг гацав. Эмч өнөөх шартаа бүсгүйчүүдэд та нар албан байгууллага дээр байна. Энэ маргаана шийдсэний дараа ирээрэй. Яг одоо манай өрөөнөөс гарахгүй бол би цагдаа дуудана шүү. Гэж чангахан дуугархад эгчмэд бүсгүй сайн нэг гараан тавилаа. Залуу бүсгүйн ус арцааж сексисэн харагдана. Тэр үс цус энэ янзлалгүй ширв татаад өрөөнөөс гараад явчихав. Төвний араас эгчмэд нэг нь хашгирсаар гарч одлоо. Ингээд тэдний маргаан нэг тийш шидэгдэн гэдэгт найтаад залуу эмч шинхэн үйлсүүлэгчийн хүлэн авахад бэлэн болов. Бүсгүйн байгаа байдал залуу эмчийн сэтгэлийг ихэд татжээ. Төвний өмсөж зүйлсэн төдийлөн ганган чамин биш чигэлэн донж нь тохирч өөрт нь хачин их зогсон харагдана. Цайвар боруунгийн ус нь цонхоор тусах нарны гэрэлд зисэн өнгөрч туярч үзэгдэх юм. Энэ өнгийг гадны оронд улаан гэдэг. Харин манад ийм өнгийн үстэй бүсгүйчүүд тэмч олон биш. Төвний царай төрхийн тухай яриад ч хэрэггүй. Өргөн нарны шилэн өрөөнд орж ирэхтэл тайлж барьсан байсан. Тасгар өнгөнүүдтэй залуу бүсгүйн сормус тэрвэлцхийн төдийдөл чамин сүрчих нь өрөөгөр нэг тархах шиг. Эмчин өдөс харуулж тавьсан сандал дээр суугатан хөлөн ачав. Час улаан өнгөтэй гялгар өндөр өсгийд гялалзаж байхыг ч эмч ажиглаад амжлаа. Бариу ванзал нь таталдахгүй гэж санаа зововч бүсгүй хизээ нийл сурмгай гэгчин тухан олов. Бүсгүйч эмч залууг дээрээс нь доош харж шинжиж байхдаа мушилдсан инемсэглэх нь сэтгэгнэж байгааг нь харуулна. Үүнийг мэдсэн даруйтан залуугийн хацар халуу шатан улайхыг харсан бүсгүй тэсэлгүй инемсэглэж гүв. Залууч хариу инемсэглээд
түүний ирсэн учрыг асуужээ. Бүсгүй үгээ зөөж ядан ярих нь ч ирэхгүй сэтгэл татам юм. Ярен тун туран үсэн оролдох нь илбдэх мэт дуру болаам. Уучлаарай, энд их халуун байна. Та цонхож яхан нээчихгүй юу? Гэхэд залуу угсхийн босч нээж болох бүхий салхивчан дэлгэж өрхөд байрандан ирж суулаа. Бүсгүй. Арай дэрдлээ. Энд ирсэн шалтгаан минь их төвөгтөл дөө. Та намайг миний ярианаас дүгнэхийн түр адснараа. Би харагдаж байгаагаас нь тэсүр хүн. Надад тохиолдсон зүйлийг ч та төсөөлж чадахгүй гэж мэднэ. Хэмээн ярихад түүний хижнэн их мэдрэмжтэй, өндөр боловсралтай, соёлтой нэгэн болохыг залуу мэдж амжив. Бүсгүй үргэлжлүүлэн, маш товчхонор гэвэл би ирчүүдийн эрлэг. Надтай учирсан ирчүүд цөм ямар нэгэн байдлаар хохирч дуусдаг. Яагаад гэдгийг мэдэхгүй. Гэхдээ л тийм юм болчихдаг. Одоо миний нас гэрлэх наснаас хэдийн хол өнгөрсөн. Би урд нь 2 удаа гэрлэж, олон удаа ирчүүдтэй холбоо тогтоож, дотн харьцаанд орж байсан. Гэхдээ тэдний аль нь ч бүтээггүй. Тэд цөм хохироод дууссан. Эмч, уучлаарай. Эсрэгээрийн танд мэдэгдсэн зүйл байна уу? Надад туу. Надад юм мэдрэгдэх ёстой гэж? Вэ, яг тэдгээр золгүй явдал тохиолдсон гэдэг тухай ирчүүд тохиолдсон та төстэй зүйл? Гэж асуухад бүсгүй хэсэг бодлого ширхэв. Тэгснэн гинт, эмч, та намайг хідэн настай гэж бодож байна? Гэхэд залуу эмчийн хацар ахин халуу шатжээ. Бүсгүй арьс үржлээгүй. Тунгалаг, өнгө цайвар. Хацар үл мэдэг ягаан туяа татсан нь энгэсэгнийгч байж мэднэ. Жимсэн улаан уруул, тэвхгэр мөр. Хүзүүний ярснаас үзвэл тэр дөнгөж гож шүргэж байгаа болов уу гэмээр харагдах юм. Хэдхэн хормын өмнө түүний хэлсэн гэрлэх наснаас хол өнгөрсөн гэхийг санавч нүдэндэн итэг хэр шийдэж. Гож дөнгөж шүргэж байгаа болов уу гэв. Бүсгүй инэмсэглэн толгойг нь сэгсрээд, би 57 настай гэж хинэгч хөхилчихв. Эмч сонссондон итгэж ядан байхыг харахад нь бүсгүйд энэдтэй байгаа бол та. Хиснисэн ижсэн эмч дуугүй харан доош суулаа. Бүсгүй яриаган цааш үргэлжлүүлэхийн өмнө түүний царайнд гэрэлтэж байсан тэр инэмсэглэл хаашаачм алгуулжээ. Бүсгүй, та тэгж харж байгаа гэдг нь бүх ирчүүд тэгж хардаг гэсэн үг. Үнэн дээр би хүнд буруу зөрүү санаж гомдож байсан удаа байхгүй гэж боддог. Цагаан цас шиг амтан биш ч гэлийн хараал энэ төр хүрт хэргүүл гэмгүй амтан гэж би өөрийнхөө өнгөрснийг дүгнэн. Гэтэл надад одоо тохиолдод биш. Өнгөрсөн хугацааны турш тохиолдсон тэр харамсалт явдлууд чухам юуны учир болсныг би мэдмээр байна. Та надад тусалж чадах уу? Гэж асуухад түүний харцанд найдварын бяцхан оч арай ядан гэрэлдэж байваа. Юу гэхээр бид өвчтнийхэн сэтгэл санааг засаа зогсохгүй босод төрлийн үйлчлэгийг үзүүлдэг. Гэхдээ бид 100% үрдэн амлаж чадахгүй. Ягд гэвэл бидний ажиллаж байгаа энэ салбар өөрөө дэлхийн дахинд бүрэн судлагтаагүй. Одоо ч үл талигдах гэсэн тодтолтой байгаа. Таны итгэл үнэмшил чухал. Та энэ талаар хэр их итгэл үнэмшилтэй вэ? Та намайг энэ хүртэл юу ч хийгээгүй гэж бодож байна уу? Үнэн дээр би байж болох, хандаж болох хүн төр очсон. Аль нь ч надад туслаагүй. Туслахаар оролцсон хүн олон бий л дээ. Гэхдээ төдийлөн сайн үр дүнтэй байгаагүй. Үнэн дээр та бол миний хамгийн эцсийн сонголт. Хэрэв би эндээс үр дүнгүй хоосон боцвол ховь тавлантайгаа хэвлэрч энэ амьдралаа ганцаараа дуусгах болно гэж эргэлт боцолтгүй шийдсэн. Гэхэд эмж сандарча. Гэхдээ
Та тийм дүгнэлт хийхэд арай эрт гэж бодохгүй байна уу? Магадгүй би танд тусалж чадах ч юм бэл үү? Тэгвэл сайн байна. Гэт өнөөх сэтгэл татам сайхан инэмсэглэрийн залуу эмчийг шагналаа. Залуу эмч тэр шин унтаж чадсангүй. Нүдэн аних бүрт өнөөх бүсгүн төр төрх тодорч үзэгдэд болсангүй. Өнжилдөн эргэж хөрөв өсөр үүрийн гэгээтэй залгамогцсон хувцсны шүгэнийхэн урд эргэлдэв. Тэр удаан өмсөгүй замдсан гарган ирж эндүүдэгтэн ч бүсгүйн тухай бодож байлаа. Яаж тийм сайхан байж чадна вэ? Яаж ганцхан уулцсан адлан бодлоос гарахгүй байж чадах вэ? Энэ арай дурлал гэж нэм бах та. Гэж эргэлдсэн бодохдоо тэр шаналж байх юм. Ягт ч юм хөнгөн гуниг хамаг сэтгэлийг нь эзэмдчихэд цээжин тус газар нь хүн төр оргох мэт. Төвний тухайн бодхон огт болж чадахгүй зэрэгцсэн ойр ойрхон санаа алдаж хоолч идэх хүсэлгүй болчихсон байх юм. Ганцхан шүнийн дотор шүү дээ. Ажлын цагаас нь даруй цагийн өмнө ирэв. Тэгээд бүсгүйн тухай үргэлжлүүлэн бодлоо. Түүний сүрчиг хичнийн тансаг байгаад өрөөгөр дүүрэн тарж сонор мэдрэмж сэргээсэн тухай. Түүний талимарсан харцанд хэрхэн сандарч тэмцсэн. Түүний царайг хараад л баймаар тийм нэгэн сонин мэдрэмжинд хөдлөгдсөн тасралтгүй бодсоор сов. Бүсгүн ирэх цагаас өмнө ирсэн бүх зочдтой тогтож ярилцаж чадсангүй. Тэдний юу ярьсныг ч хэдийн мартчихсан байлаа. Болдсон цаг төхөх тусам сэтгэлийн шаналгаан улам ихсч тэвдэн сандрахад түүний гар чичирх хэмэ. Өөртөө дурлал гэж онош тавьчихад төрсэн сэтгэгдэл бүхний тэмдэглэлийн дэвтэрдэн бичгэд даруй таван хуудас дүүрэв. Дөнгөж ихний уулзалтын дараа шүдэ гэж бодохын төдий л гайхамар сайхан бүсгүйн тухай бодол улам лавшрав. Зүрхээр нь хатгуулав. Бүсгүй хаалга зөөлөн тогшсоор орж ирлээ. Залуу сандарсантан аяхтай цахан золтгол алдчихсангүй. Өнөөх байрандаа тухалж авсан бүсгүй цайг амтрахан уугаад эмчит талархав. Энэ хор муч үр дүргэлжлээс. Өөний төлөө юу ч хийхэд бэлэн байна. Гэж өөртөө амлаж суусан залуу өдрийн ярилцлагаан эхэллээ. Бүсгүй бием барьхан болох үед залуу түүний тухай илүү ихийг мэдэх нууцхан хүслэн асуултынхан ард нуугаад түүнээс асуудлынхан тухай асууж гарлаа. Ингэхдээ бүсгүйгээс харцаан огт салгасангүй. Мөрөөр. Хэрвээ та энэхүү зохиолыг бүтэн хуулбараар сонсхийг хүсвэл Mbook аппликейшнээр сонсороо.